байна. Түүнийг авилга авч байгаа үйлдэл дээр баригдсан гэсэн мэдээлүүд цахим ертөнцөөр цацагдсан юм а. Тэгвэл дээрх асуудалтай холбоотойгоор Монгол Ардын Хувьсгал намын удирдлагууд өнөөдөр олон нийтэд мэдээлэл өглөө. Түүнийг албан өрөөндөө 500 орчим төгрөгтэй тэнцвэрт Америк доллар авч байгаад баригдсан гэсэн мэдээллүүд өглөөнөөс эхлэн цахим сүлжээгээр олон нийтэд хүрсэн. Өчигдөр өдөр 16 цагийн үед баримтчилсан. Өнөөдрөөс байцаалт аваад эхэлсэн гэсэн мэдээллүүд ч байгаа маа. Улмаар 22:30 минутанд шүүгэн шүдэр гүйцэтгэх газрын харьяа 20-461-р анги руу авч явсан гэж байна. Харин энэ талаар намын гишүүд нь шүнийн тэг 2 цагт шилэг дам сайдыг хайж авлигтай тэмцэх газарт очисон. Гэтэл 20-461-р ангид байгаа гэж хэлсэн байна. Харин 20-461-р ангид очтол байхгүй гэж хэлжээ. Нөгөө талаас хоёр шоронтой болчихсон юм байхдаа гихчлэн намын гишүүд нь өглөөнөөс ахуулаад жиргэж ирсэн юм а. Харин Монгол Ардын Хувьсгалт намаас олон нийтэд мэдээлэл хийхдээ урд шүнжин ямар ч өмгөөлөгчгүй дарамтлаж шахаж шаардсан хүний эрхийг ноцтой жүрцэн нэг үүр хэлбэл улс төрийн зорилго агуулсан баримтчилгаа болсон гэсэн байр суурийг Монгол Ардын Хувьсгалт намын удирдлагууд илэрхийлсэн. Харамсалтай нь бол өчигдөр Монгол Ардын Хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн даргаыг бол ингэж баривчлаа. Энэ бол цэвэр улс төрийн зорилготой сонгуульд өгсөнтэй холбоотой Монгол Ардын Хувьсгалт намын нэр хүнд сэргэж байгаатай холбоотой Монгол Ардын Хувьсгалт намын үйл ажиллагаа өтгөж байгаатай холбоотойгоор бидний үйл ажиллагааг сааруулах, айлгах зорилготой арга хэмжээнийх нь нэг хэсгээ гэж ингэж үзэж байгаа. Үнэхээр авилга авсан газар дээр баригдсан үнийм үү гэсэн асуултанд Монгол Ардын Хувьсгалт намын дарга ерөнхий наримчлал дарга шилэг дам болов тийм авилга авах хүн биш. Дээрэс нь ч гэдэг нэг сони юм болов чинь авилгатай тэмцэх газрын 30-40 одоо хүн очиж баримтлахтаа яг тэр үед нь хүн яг авилга өгч таарад олон зуун сая төгрөг өрөөнд нь авч таарал тий. Тэгсэн чинь авилгатай тэмцэх газрын 30 ажилтан байж таарал гоё гоё үстэй гоё зохиоч санагдахгүй байна уу? Айгуу гоё кино зохиоч шиг ажилтдаг байхгүй юу авилгатай тэмцэх газар чинь. Мөн барилга ут байгуулалтын сайд Баян Сэлэнгийн авилгатай тэмцэх газраас байцаалт авсан баримтлах гэж байна гэсэн мэдээллүүд гарч ирсэн. Үүнтэй холбогдуулан Баян Сэлэнг сайд мэдээлэл хийсэн. Тэрээр авилгатай тэмцэх газраас албан ёсоор дуудаж байцаасан зүйл огт байхгүй. Авилгатай тэмцэх газарт надтай холбоотой асуудлаар тайлбар өгөх тухай албан бичгийг хөргүүлж байгаа нь мэдгдсэн юм а. Мөн өнгөрсөн хугацаанд альва асуудалд улс төр хувь хүний өнцгөр бус зарчим шударга байр суурнаас хандаж үжил бодлоо чөлөөтэй илэрхийлж ирсэн. Миний энд байр суур ямар ч нам бүлэг фракттай холбоогүй гэдгийг ч мэдгдээд авсан юм а. Нийгэм шударга өмнөд тогтоход өөрийнхөө хувийн нэмрийг оруулаад цаашид явах болно гэж би хувьдаа бодож байгаа. Тэгээ та бүгд миний өөрийн амнаас одоо сонслоо. Авилгатай тэмцэх газраас намайг дуудаж, байцааж, асууж тодруулсан яаман дээгүүр очсон нэг ч их зүйл байхгүй байгаа шүү. Ямар ч тач дээрх асуудлын үнэн мөнсгийг хууль хяналтын байгууллага тогтоох байх гэдгийг намын төлөөлөл тодтгосон. Түүнчлэн авилгатай тэмцэх газраас яагаад баримтчилсан шалтгаанаа ч олон нийтэд мэдээлэх байх гэсэн хүлээлт үлдэж байгаа маа. Монгол Ардын нам